сүүлийн 20 жилийн хугацаанд Монголд ирж чадахгүйсэн олон улсын хөрөнгө оруулагчдад манай үе талх нэлт болсон. Ой толгойн гүний урхан бүтээн байгуулалт эхэлж хилцээ нааштай болсон. Засгийн газраас эдийн засгийн хязгаарлагч 6 хүчин зүйлийг тодорхойлж, тэр бүлэг чиглэлийн төсөл хөтөлбөрийг танилцуулсан гэд эдийн засгийн орчинд нэрлэж болох хэд хэдэн эрэг өөрчлөлт гарчээ. Шин сэргэлтийн бодлогыг амжилттай хөдөлгөхөд 50 гаруй ихний төгрөгийн хөрөнгө оруулалт ихний ээлжинд шаардлагатай гэх тооцоо бий. Энэ хөрөнгө оруулалтыг улсын төсвөр ус гадаад дотоодын хөрөнгө оруулалтаар хувийн хэмжлийн оролцоотой босгох юм а. Ерөнхий сайдын өчтөр мэдээлснээр бол бас гадаадын хөрөнгө оруулагчдыг бол урайлж тийм ээ Монголд ирж хөрөнгө оруулаач ээ. За тэгээд бас ирж айлчлаач ээ гэдэг бас мэдээлэл өчтөр өгсөн. Татварын урамшуул чөлөөлтийн бодлого тодорхой салбарууд дээр бол гаргана гэсэн юм мэдээлэл өглөө. Энэ бол одоо маш нааштай мэдээлэл. Тэгэхээр нэгэнт одоо хөрөнгө оруулагчид бол энийг л одоо хүсч байдаг. Ямар одоо бодлогоор дэмжих гэж байгаа юм. Одоо оруулсан хөрөнгө оруулалт нь хэрэг баталгаатай байж чадах юм уу? Тийм ээ. Ямар одоо дэмжлэгийг өгөх вэ гэдэг талаас бол сонирхож байгаа асуул л да. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд хэрэгжүүлэх стратегийн 20 төсөл түүнийг дагсан 94 дэд төслийг танилцуулсан. Уул уурхай, эрчим хүч, үйлдвэр худалдааны тэргүүлэх төслүүдийг амжилттай хэрэгжүүлэхэд хувийн хэмжлийн оролцоо нэн чухал юм а. Хөгжлийн одоо энэ бодлого зорилтуудыг биелүүлэхийн тулд бид нэр хувийн хэмжлэл хөрөнгө оруулагчдыг төлхөө татаж оруулж ирэхээс өөр арга байхгүй. Бид нэр төсвөр болоод энэ бүгдийг хийж чадахгүй. Ингээд татаж оруулж ирэхийн тулд төр өөрөө уян хатан нээлттэй хувийн хвшилттэй бол илүү одоо нөгөө нэг ашигтай ажиллагааг нь бий болгосон тал дээр эрсдлийг нь одоо хуваалцсан тал дээр бол бид нэм хамтын ажиллагааг бол одоо бий болгох бас өөр одоо зайлшгүй шаардлага байгаа. Энд дээрч хамтын ажиллагааг бол бид нэр бийл одоо үйлчлээд явах гэж бодож байна. Төр хувийн хвшилийн түншлэлийн одоо хуулийн шин одоо төсөл маанад манай сангийн амдар гараад улсын хурд бол өргөн барихаар бол тодорхой ингээд болцсон байгаа. Дунд хугацааны хөгжлийн бодлого амжилттай хэрэгжснээр 2025 он гэхэд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн ойролцоогоор 8-аас 6 мянган амрикт доллар болно. Нийтдээ 90 гаруй төсөл хөтөлбөр хэрэгжих шаардлагатай учраас 300 мянган гаруй ажлын байр энд бий болно. Тиймээс товлсон төслүүдийн хөрөнгө оруулалт, түүнийг тойрсон эрхсэн шинжилэл, бизнес эрхлэгчдэд өндөр хүлээлт үүсгэж байна.